Тийм үү? Сайн байна уу? Намайг Төгс Жаргал гэдэг. Би жүжигчний мэргэжлээр суралцдаг. Одоо 21 настай. Тоглож байсан кино. Мөрчүүлэн ангид кинонд Хандаа гээд амьдрал гээд олон ангид кинонд Уянгаа гээд охины дүрд орж исэн. 16 та ээж кинонд бас ээж болж исэн. 16 та охины дүрд тоглож исэн гэсэн үг. Бас нэг аим шиг кинонд буруу зүйл рүү ингэддэг охин болж үзэж исэн. Бас нэг веб драмад орж исэн. Надтай хамгийн төстэй дүр байсан гэх юм уу? Киноны санал ирэхэд Анх зохиолоо уншихад бол надаа амар хөөрхөн санагдчихсэн. Аа, ямар хөөрхөн юм бэ гэж би бодчихсон. Нэг л санал орж ирэхээр нь баярлж исэн. Бүрээсээ хэр өөр? Ер нь нэлээ өөр шүү. Яг тэгэж Сиси шиг хизээж гэж эргэлж мэргэлтгүү. Тэгвэл энэ хөрмийг болиулаад өгөөч тхүү. Дотор байгаа жоохон охин Сиситэй адилхан байж магадгүй гэж бодож байна. Сисигийн оронд байсан бол Адилхан Сиси шиг л сонголт хийх байсан баха. Crush байгаа юу? Тийм үү? Богом шиг хүнтэй сууна. Анги хэлдэг үг. Oh my God. Oh my God. Oh my God. Яй, oh my God. Oh my God ч юм уу, янз янзэр. Хаалтын үг. Хэрвээ сэгсэдлийн инээхийг хүсвэл би нөхөрт чинь хайртай бүх IPTV-д байгаа шүү. За. 谁是最不听话的男孩呢？ Та хоёрыг хоорондоо яг зөгцснө гэдгийг би бүр мэдээд байсан юм аа. Миний хөлөг могоо татах гана хориг сарж өгч ирсэн. Би нөхөр чинь хайртай инээдмийн кино бүх видео санд орлоо. Тийм үү? Сайн байна уу? Намайг Төгс Жаргал гэдэг. Би жүжигчний мэргэжлээр суралцдаг. Одоо 21 настай. Тоглож байсан кино. Мөрчүүлэн ангид кинонд Хандаа гээд амьдрал гээд олон ангид кинонд Уянгаа гээд охины дүрд орж исэн. 16 та ээж кинонд бас ээж болж исэн. 16 та охины дүрд тоглож исэн гэсэн үг. Бас нэг аим шиг кинонд буруу зүйл рүү ингэддэг охин болж үзэж исэн. Бас нэг веб драмад орж исэн. Надтай хамгийн төстэй дүр байсан гэх юм уу? Киноны санал ирэхэд Анх зохиолоо уншихад бол надаа амар хөөрхөн санагдчихсэн. Аа, ямар хөөрхөн юм бэ гэж би бодчихсон. Нэг л санал орж ирэхээр нь баярлж исэн. Бүрээсээ хэр өөр? Ер нь нэлээ өөр шүү. Яг тэгэж Сиси шиг хизээж гэж эргэлж мэргэлтгүү. Тэгвэл энэ хөрмийг болиулаад өгөөч тхүү. Дотор байгаа жоохон охин Сиситэй адилхан байж магадгүй гэж бодож байна. Сисигийн оронд байсан бол Адилхан Сиси шиг л сонголт хийх байсан баха. Crush байгаа юу? Тийм үү? Богом шиг хүнтэй сууна. Анги хэлдэг үг. Oh my God. Oh my God. Oh my God. Яй, oh my God. Oh my God ч юм уу, янз янзэр. Хаалтын үг. Хэрвээ сэгсэдлийн инээхийг хүсвэл би нөхөрт чинь хайртай бүх IPTV-д байгаа шүү. За. 谁是最不听话的男孩呢？ Та хоёрыг хоорондоо яг зөгцснө гэдгийг би бүр мэдээд байсан юм аа. Миний хөлөг могоо татах гана хориг сарж өгч ирсэн. Би нөхөр чинь хайртай инээдмийн кино бүх видео санд орлоо.